Ингээ төгслөө доо. Харин тийм ээ. Нэг л битгэд одоо саяхан хоёулаа өчигдөрхөн л одоо нэгдүгээр ангид орж ирсэн санагдах юм да. Хэлээд юу. Төгснө гэж бодсон чи бас ангийнхантаа хорогдоод бас сэтгэл эвгүй байх шүү. Харин тийм ээ. 10 жил ээ гэж. 10 жил ангийн нэгдүгээр атмаа явлаа гэж. 10 жил ангийн хоёрдугаар атмаа явлаа гэж. Гараа аваа үл. Оо за. Яа, хөш. А чи нэгдүгээр ангид байхдаа их молгоо хөхтэй. Хэлээд юу гэмтэй. Хөш атмаа би яадаг байлаа. Ам цангаад гэ. Аль чирнэл уугаад яваад байдаг үгүй. Тийм шүү дээ. Хоёрдугаар ангид орсон толгоогоор чирнэлний хордлого гараад нэг гүхээрээ толботой амил гүгээд байдаг гэж. Тийм шүү. Хөш. Чи өлсгөөрөө яадаг байлаа? Өө, өлсгөөрөө өстө гарт харалцсан хэдэн. Шохоо мохоо гэж ааруул гэж бодоод ичдэг байсан шүү дээ. Тийм шүү дээ. Жаа гашуу өргөдөд. Хоолоо жаа харгад гайгүй гайгүй. Ер нь зоддог багш указыг нийтсэн байдаг шүү дээ. Ичдэг байсан шүү дээ. Өш атмаана. Өнөөдөр та хоёрыг төрүүлээд ирсэн байхад манай анги хараад гайхан да. Гайхан да. Сургууль дээр хонсон онсон байхгүй юу? Тийм шүү дээ. Хэрвээ сургууль дээр хоноогүй байсан бол хонхлын баярын маргааш ирж насны өнгөнд орохгүй байсан. Ястаа тэгэндээ 10 жил хоёлаа хоцорсон юм чинь. Харин тийм ээ. Өш атмаана. Энд ер нь өөр ингэсэн юм байна уу? Байхгүй. Энэ малгай ах их, энэ цүнх зах их, тэр гутал эмээг их, энэ өмд аав их, харин энэ форм чиний. Өш атмаана би тэр өөр нь 10 ямар бүлэг юм бэ? Молгоо минь ээ өш. Чи бид хоёр шиг юм молгоо юмнууд чи 10 Е Д бүлэгт сурдаг байхгүй юу? Тэр 10 А Б чи чи бид хоёроос онц сурлахтнууд сурдаг байхгүй юу? Би сүүлийн үед нэг юм мартдаг болчиход байна. За. Өчигдөр би сумын дэлгүүрээс гараад ирсэн чинь довжоон дээр нэг ландиг царай. Гүр над руу хараад инэ гэдэг. Би өөр нэр өгөх гэсэн чаддаг. Хэн блэ? Өөр гайхаад бодоод. Тэгэхний харин манай аав байсан байлээ шүү дээ. Отгоо ирсэн. Яа, юу ч болоогүй юм шиг байсан мэдөө. Үшээ сайн уу? Сайн сайн уу? Үшээ би өөрийгөө зөрүүлээд ирсэн гэсэн чинь манай ангийн хамгийн хоёр хоцордог тэнгийг зөрүүлээд ирсэн биз дээ. Юун тэнэг? Яа. Хүн загинж үзээгүй чи үг орж ирэхгүй маань нэр. Хэцүү юм аа. Тэгдэг юм аа тэгдэг. Би ч гэсэн хүн загинж үзээгүй шүү дээ. Бүгдээ хонхны баярын минь төргий. Баярлалаа. Чамд ч гэсэн хонхны баярын минь төргий. Баярлалаа. Та хоёр ямар гоё харагдаж байна. Чи ч гэсэн гоё харагдаж байна. Баярлалаа. Яа, явтгаа нэр өнөөдөр яасан хөөрхөн харагдаж байна. Баярлалаа. Ой. А? Хөрлөө. А? Би ер нь дандаа атмаа атмаа гэж хүн зодоод явж идэг. Би тэгдгээр атман ч гэсэн надад бас зүрх сэтгэл гэж байдаг шүү дээ. Би аль бэлтгэл ангидаад орохдоо л энэ ангийн одноор захиа өгсөн байхгүй юу? Тийм үү? Тийм. Тэгээ одоо 10 жил надад захианы маань хариу өгөхгүй л явж байна. Үгүй гамба тэгвэл бүгд хамтаа нэлээд ингэ зай би амар том байна би нэг. Дуу та. Ядаргаатай юм байна. Охтуудад ийм ярьдгүй байхгүй юу? Охтууд бага уурын трактор агшаадсан юм шиг ямар ядаргаа. Өш. Би нэг одноо таяр үерхүүл гоё арга бодоод олцсон байгаа заяа. Ямар? Орол дэрэгтэн би ганц үг хэлнэ. Тэгээ шууд үерхэн заяа. За итгэлээ шүү. Манай ангийнхаа одноо ирж байна. Яа. Одноо. Хүрээ хүрээ тэр. За сайн уу? Юу хацгаанда? Яасан гоё хацгаацээ. Одноо. Хонхны баярын минь төргий. Чи яах вэ? Юу байна? Одноо би чамд. Аа, одноо. Би чамд нэг гоё сэтгэлийн үг хэлье гэж бодоод энэ үг бол миний цээжин дотор 10 жил байлаа. Өнөөдөр хэлэхгүй бол хоцорлоо. Би энэ үгийг яаж 10 жил тээж явснаа өөрөө өөрөө гайхаад олохгүй байгаа. Хоёулаа үерхий. Йой. Юу яр? Юу? Хүрлээ чи яаж чадж байна? Юу? Хүрлээ чи сонстоо. Матар сог хоёрыг хамт явж байгааг харсан уу? Хариуг чи хэлэх үү? Үгүй за бити горд. Үгүй юм уу? Үгүй ээ. Хизээч үгүй. Тэгвэл манай Атман Гамбатай. За арайч гайгүй юм уу? Хөө. Яста жишигдчихэж нэг юм үерх юм аа. Өш Гамба. Чи нэг үерхэнд гэсэн юм чи ороо гэрт нь өргөж өгөөч. Тэгнэ. Одоо би чамайг орой болгон гэрт чи өргөж өгч. Оо яах яах юм? Би өөрөө харж чадна. Би өргөж өгөх үү? Оо яах юм бэ? Гамба өргөд өг. Бас л жишигдчихэж нэг юм өргөж өгөх юм аа. Ичүүдээр аа гэж. Тийм ээ. Манай тэр болов юу? Тийм ээ. Тийм биш үү? Мөн үү? Болроо! Болроо! Яасан гоё авцсан юм бэ чи? Болроо! Яа! Ичтэй. Ой, надаас ичээ зогтоож байгаа харж гэнэ үү? Сайн байцгаана уу? Сайн болроо. Хонхны баярын минь төр. Баярлалаа болроо. Амба тэр тусмаа чам. Оо баярлалаа. Чамд ч гэсэн. Болроо. Чамд хонхны баярын минь төргий. Чи хол байл та. Чи яаж юм бэ? Ээжийн зүгий оосрын таслаа хайлаа шүү дээ. Оо яана. Тэрийг мөн шүү ээ. За уучлаарай ууч. Чи. Яна. Ой! Хаа таслаа хайлаа шүү дээ. Ээж хийгээд гэхдээ. Тэр Ой! Ой! За чи шүү чи заяа. За. Оо чи дандаа яг тэр Чиний зүгийг би авлаа заяа. Зүрлийг дандаа яг тэр зодчих. Яа тийм үү? Зодох тусам цогдог болдгийг яа тийм. Зүгөө төлөө. Зодох тусам цогдог болдгийг энэ мүү. Сони юм байна да. Гамба өстой гоё өдрийн тий. Гамба би чам битмээ авчирсан шүү дээ. Аа тий өсөлтийн битмээ. Өстой гоё битмээ авчирсан шүү дээ. Чи харах уу? Шууд том бие дээрээ бүр том болох юм байна. Зүгээрээ өндөр болно шүү дээ. За тэгээ. Амаанга. Яасан бэ? Гамба яасан бэ? Яасан бэ? Оо чи шуу шидээд би залгичлаа шүү дээ. Оо хамтын аваагүй юм уу? Аваагүй. Тэр дотроос та амар гоё кристалтай шүү дээ. Йоо Амар гоё маа. Өөш хүрлээ. Нашуг. Өгөөч. Ямар муухай юм бэ? Гоё юм уу? Яа янд Амар гоё юм шүү дээ. Октод амаа. Битмээ. Өсөлтийн аа битмээ шүү заяа. За баярлалаа. Байхгүй. Надад ганц өгч шүү. Байхгүй. Байхгүй Байхгүй ч дээ. Байхгүй. За ганцын Өчгөө өгчгөө. 10 жил ганц хамт сурчаад За за. нэг ширээнийхээ хүүхдэд нэм харамж хахдаг. Яа, ястай гоё юм. Өнөөдөр өстой гоё өдөр Оо, шүү тийм ээ. дууссан байх штэ. Энэ ястай хямаргүй энэ. Чи чи чи. Зүггүй. За. Чи хэрэглээд хэрэглэж байгаарай миний зүгхийг. За. Зүгээрээ зүг зүг. Өш хөвгүүдээ. Өш өнөөдөр нэр хонхны хоёр гоё юм. Амар сэтгэл Амар сэтгэл хөдлөж Манай ингэ Хатуугаар танаас би юм өсөөд. Ар амар үсч байна. За явах уу? За явъя. Явцгаа яа. За ингэ гоё. Гараад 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 гараад. Хөш ямар гоё юм бэ? Манай ингэ гоё өгөөчтэй амар сэтгэл хөдлөж өгөөчтэй. Юу яадаг юм бэ? 10 жил байж байгаа төгснө гэж бодохоор нэг сэтгэл эвгүй байдаг тийм ээ. Манай Тэгж ингэ байна. хин хин ямар мэрэгчлээ болох юм? Оо юу яа? Би цэргийн дарга болсон. За яаж вэ? Гэхдээ яг аав намайг хэлсэн бохгүй. Чи ерөөсөө цэргийн даргад бол цаанаас хувцсыг өгдөг ажилтнаа. Тэгэхгүй бол чи энэ яваа насандаа өөрөө хувцсоо өмсч чадахгүй гэсэн. Гамба. Чи тэгвэл намайг дагаа зэрэгт явчих заяа. Цэргийн дарга өнгөд чинь хугацаа цэргийн албаар заавал хаасан байх хэрэгтэй гэдэг юм байна. Чи намайг дагаад яваад зэрэгт яваад би үсээ авах харж байгаа үстэй. Хөөе шууд мэрэгэн бодож байна. Өө найз хараамуутай юм чи тэгээ мэрэгэн бодож чадахгүй шүү дээ. Тийм үү? Чи нүд их үнэ гэдэг чи их үнэ гэж ингэж уул муудыг зөвлөж дугаар шууд бодчих юм байхгүй. Тэгэхгүй. За. Өөс өөр өдрөө чи юу болох юм? Би юу? Би дуучин болно. Стратеги од дуучин болох юм уу те? Тэгэл та нар бодлоо. Тэгэл ингээл дуучин болчоол цэргийн анги дээр очиод дуусан чинь цэргийн дараа гамба урд суудсан. Тэгээ дууга дуулаад байжсэн чинь бүлээ байж байгаа. Огчин шүү чи юм. Чиний Яа. Яа. Зүгээр ээ зүгээр. Би ер тэрх явах боллоо. Ангийнхаа би том болоо. Америк хүн боллоо. Үгүй. Өө тэндгээ Америк хүн чи Америкаар Монгол хүн чи Монголоор байд юм баггүй. Тэгвэл том болоо. Монгол хүн боллоо. Юу вэ? Хаяа ч гэсэн өөрөө зогсож байдаг.